Энэхүү сайхан үдэш энэ танхимд хорон цугласан Булган аймгийн Сайхан сумын нутгийн зон болон мөн Орхон аймгийн иргэд хөдөлмөрчид та бүхэндээ ахын маань тоглолтод хүрэлцэн ирсэн явдалд үнэхээр их баярлалаа. Та бүхэндээ энэ үдшийн мэндийг хүргэе. За, ингээд Амгаа ах маань бас олон салбарт амжилттай явдаг ийм мундаг залуу. Амгаа ах маань, за, ахынхаа ингээд цаашдынх нь бас ажилд нь амжилт, амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За, мөн одоо урлагийн, спортын, за, мөн бүх тайлбарлах гээд олон салбарт үзэж явдаг. Ийм сайхан ахтай ажилд нь амьдрал, амжилт нь, амьдралд нь аз жаргал, хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе.